эндээс би юу хэлэх гэсэн бэ гэхээр монголчуудын оюун ухаан чадвах бол дэлхийн том үндэстнүүдийн хэмжээнд юм байлээ гэдгийг би өөрөө мэдэрсэн. Тэгэхээр одоо өөрснөө л хөдөлмөрлөж зүтгэл хинээс тутахгүй юм аа гэдгийг л би хэлэх гэсэн юм дөө. Өөр юу ах вэ? Дээр нь зүгээр бид энэ сүүлийн үе зах зээлд орж байна. Бас томоохон үйлдвэрүүд баригдах гэж байна. Томоохон объектууд ашиглалтанд орох гэж байна. Тэгэхээр монголчуудын өндөр өсөлттэй, чадвартай, ажил хичээнгүй хүмүүсийн хэрэгцээ гарна. За энэ хувийн компаниуд дээр бол бас хүмүүсийг үнэлдэг, ажлын үнэлдэг, өндөр цалин өдр өгдөг болсон байна лээ. За энийг би юу хэлэх гэж байна вэ гэхээр бас монголчууд бол үнэхээр тэндээ чадaltaй байвал ирээд бас эндээ одоо өөрийгөө өндөрлөөд өндөр хэмжээний цалинтай сайхан ажиллах боломж бас гарахаар болсон байна шүү гэдгийг би зөвхөн хэлье. За би энэ дээр нэг юм хэлмээр санагдаад байлаа. Юу гэхээр за монголчууд маань амь зуух болоод оюун санааны оюунлаг одоо талаас чадвар нь би бол их өндөр юм байна гэж ойлгож явдгийн. За тэр нь бол юу гэдгийг одоо бид нэр чинь гадаадд том сургууль явахад анх бол би чинь их имиж илаа л да. Том сургууль очиод чадах ч юм уу, дийлэх ч юм уу. Мангадгүй маш олон залуучууд бас тэгж боддог баг. Тэгээд дараа нь ингээд төгсөө сураад гараад ирснээр харахад мөн бусад одоо монголчуудынхаа ажилч хөдөлмөрлж байгааг харахад манайхан бол үнэхээр амьдрах чадвар, амь зуух чадвар, дээр нь оюуны одоо чадвар чадвах маш одоо сайн санагддаг. Тэгээ би бас энийг судлаач хүний хувьд бас боддог юм л да. Яагаад бидний одоо юу гэдгийг чадвар одоо сайн байгаад байдаг юм бэ? Энэ бол магадгүй бидний одоо уламжлалт хүмүүс бас анзаарахгүй гэж магадгүй. Уламжлалт соёлын юм уу одоо өөрсдийн өрмөс тогтолцооны нэг одоо юу гэдгийг онцлогоос шалтгаалсан болов. Монголчууд маань дээр үеэсийн одоо нүүдлийн мал аж ахуйтай их дасан зохицомхой хүн жирүүн байгалийн ямар ч үед одоо юу гэдгийг амь зуух чадвар маш өндөртэй. Бүх юм амьдралынхаа зүйлсийг одоо юу гэдгийг өөрсдөө хийж бүтээж боловсруулж ирсэн тийм улсууд шүү дээ. Тэр нь одоо ч гэсэн тодорхой хэмжээгээр одоо улсууд уламжлалт сэтгэлгээний үүднээсээ ч юм уу ухамсарын үүднээсээ уламжлалтаа соёлдоо үлдчихсэн. Эргээд хүн одоо монгол залуучууд маань амь зуух болоод одоо юу гэдгийг сэтгэх бодох чадвар нь их өндөр хөгжчихсэн байдаг юм шиг. Тэрийгээ бид нар бол яг энэ дотроо суугаа монголчуудаа бие биентэйгээ бол гаргаад ярилцаа тэр бол анзаарагдаад байхгүй. Гадны одоо том өндөр сургуулиуд юм уу гараад ажиллаж явхад тэрний харахгүй мэддэгдээд байдаг юм шиг надад санагддаг. Энэ бол зөвхөн одоо манай Монгол улсад байгаа монголчуудын жишээн дээр мэддэгдэг биш. Би одоо энэ тэнд явж байгаа мундаг одоо чадвартай явж байгаа өр монголчуудыг хүртэл хараад боддог. Яа харахгүй нэг Монголын бүр нэг одоо тасархай өсөрхий хүн юм шиг одоо тэг санагддаг байхгүй. Оюуны чадрын үүднээсээ ч амьдрах чадрын үүднээсээ ч одоо маш өндөр хөгжчихсэн боловсрцсан байдаг юм шиг тэг санагддаг юм л да. Тэгээд би сүүлд нь юу гэж хэлмээр юм нөхөр энэ одоо манай нийгэм улс төр байдаг юм уу, эдийн засаг байдаг юм уу, Монгол улс маань энэ гадна төгсөөд мэрэгшээд боловсроод явж байгаа энэ олон чадaltaй улсуудаа тодорхой хэмжээгээр одоо юу гэдгийг урамшуул дэмжиж байгаасаа гэж би хүсмээр санагддаг. Өөрөөр хэлэх юм бол үннийг хэлэхэд бид ингээ буцаа ирээд ажиллаж амьдраад Монгол улсынхаа төлөө одоо юм хийгээд яхад бас үннийг хэлэхэд тодорхой хэмжээний бэрхшээл янз бүр юм тулгардаг. Зарим тал дээр одоо магадгүй зөгцдгүй юм уу, хүлээж авдаггүй юм уу, бас одоо уриалга ханддаг юм тийм тал байдаг юм шиг ажиглагдгийн зүгээр улсуудын яриа энэ сонсоход. Тийм учраас энэ та дөрөв бас хэлсэн бид одоо юу гэдэг Монгол хүнээрээ Монгол соёлоороо яаж цаашаа одоо юу гэдгийг сайн сайхнаар улам хөгжүүлж амьдрах вэ гэдэг нэг тийм гарц зам бид нэр ярьж штэ. Энэ дээр бол бид нэр угаасаа монголчууд оюуныг шүтж ирсэн улсууд. Бид нар нэгд өөрсдийнхөө Монголын уламжлалт оюунаа сайн судалж ойлгох хэрэгтэй. Хоёрт бид нэр дэлхийн нийтийн одоо тэргүүлэх чиглэл болчихсон том одоо ёс суртахуун юм уу, уламжлал юм уу, мэдлэг, оюун ухааны бас судал сурвалжлаа авах хэрэгтэй. Тэрийг судал сурвалжлаа авч байгаа улсууд маань одоо үнэндээ гадаад сурж байгаа тэр залуучууд байна шүү дээ. Тэгэхээр тэдрийгээ бас тодорхой хэмжээнд бас эргэж татах юм уу, дэмжих босож ирэхтэн юм уу, Монголд ямар нэгэн байдлаар анхаарлыг хандуулах янз бүрийн байдлаар чинь биологийн ухааны хүн байдаг юм бол Монголд одоо тэр хүний ажлынхаа юм уу судалгаа хийх тодорхой хэмжээний тэтгэлэг дэмжлэгийг нь бүрдүүлж өгөх байдаг ч юм уу. Энэ дээр бол үнэхээр санхүүгийн бас том асуудал байгаа байхгүй. Америкт, Англид хүн ажил хийхэд ямар зайлаа авах вэ, Монголд ямар авах вэ гэж. Тэр болгон манай залуучууд тэрнийг одоо юу гэдгийг ач холбогдлохгүй босож ирсээр байдаг л да. Гэхдээ бас манай төр засаг маань энэ тал дээр бас жоохон бодж үзмээр юм шиг. Би бас сонсч ирсэн зарим одоо айхтар өндөр хөгжилтэй орнууд Япон энэ төр жишээ нь бол одоо дэлхийн 2 дугаар дны дараа гадна байсан одоо юу гэдгийг том мэрэгчсэн улсуудаа их одоо юу гэдгийг мөнгө амладаг ч юм уу одоо юу гэдгийг их оромжин дуудж байна гэсэн байдлаар татсан байдаг ч юм уу тийм ээ. Тиймэрхүү байдлаар бас дэмжиж байвал одоо зүйтэй шиг санагддаг юм. Хүн хүн дээр аваад цэцэн бол гадныхантай харьцуулахад бол дутхгүй. Ерөөсө тэрийг бол би одоо өөрийнхөө жишээн дээр ч гэсэн очиод ингээл бас очиод
анх очоод хийх ажлуудаас нь хийж ихтэй зургуул соёлын сураад сүүлд нь тэр грант ороод ингээд тэр бас CDD компанид ажилласан та тэр хүртэл ороод явж байхад бол бид нар сүртгэээс шууд бол ерөөсөө монголчууд бол ямар нэгэн байдлаар юу гэдгийг тэр оюун ухааны оюунлаг чадвараараа ч юм уу дордно гэж бол байхгүй. За тэгээд олон юм уршаад явах зүгээр энэ дээр манай хоёрын ярьсан дээр бол нэг юм хэрмээр манайхны би нэг юм гайхаад байгаа. Юу вэ гэхээр гадаад ингээд ажиллаж байгаа манайчууд жишээл за тоогооч хийж байгаа залуучууд бол тэнд тоогооч маш сайн хийж байна. Жохон ажиллаад ерөөсөө тэр ерөөсөө номер 1 тоогооч болчихж байна. Тэгээд тэр орчиндөө их сайхан зохицоод ажиллаж байна. Харин Монголд ирэхээрээ байна шүү дээ тий. Тэр чанараагаа алдчихад байгаа нэг харагдаад байгаа юм. Одоо жишээл зүгээр нэг жишээн дээр ярил л да одоо засвар машин засдаг хүмүүс байна л да. Одоо Америкт бол жишээл одоо манайхан чинь айгүй сайн засдаг гэж байгаа. Айгүй сайн засаад бүр нэг гарт нь орцсон гэж засдаг. Тэгээ Монголд ирэхээр Монголд одоо засварчт нь гэхэлэр Вьетнам засварч тэгээд гадных нь амар өндөр үнэтэй тийшээ яагаад гэдэг. Тэгээд нэг монголчууд болохоор өөрсдөө ирээд засан ихлээрээ тийм нэг юу хүрдгөө. Монголд ирэхээр юм өөр болчдөг. Тэр одоо юундаа байд юм бол орчинд нь байна уу эсвэл нэг л юм болохгүй байх шүү. Гадаад болохоор тэгээд үнэхээр хүчтэй тэг шургуу ажиллаад болоод ингээд уралдаа тий нэг одоо монгол хүнийг би нэг дутахгүй дэ гэсэн байгаад нэг эренгүүтэл нөгөө нэг наазгаараа хариуцлаа сулраа явчихдаг. Тэгээд зүгээр би зүгээр хувь ялангуяа гаднаас ирж байгаа монголчууд зүгээр өөрийгөө оруулаад ч дээ. Ер нь тэнд сурсан ерөөсөө одоо тэрэнд одоо сурсан мэдсэн юм а тийм ээ. Тэнд ажиллаж одоо хүний нутагт хүмүүсийн төлөө ажиллаж байсан тэр яг л тэр жишгээрээ л одоо эндээ л одоо ажиллаж эхлэх тий. Тэр шаардлагыг байнга тавьж байгаа. За Монгол юм чинь болно доо гэдэг нэг хайчдаг шүү дээ. Ямар ч ажил хийсэн тий. За ингэсгээд манайхны гол дутагдлууд тэндэл байна шүү дээ. Одоо за ийм л байна да. За баярлалаа. Ирхэн үзэгчтэй өнөөдөр манай нэвтрүүлгийн зочдоор Их Британд монголчуудын холбоо, за Монгол Британд элчин сайдын яамнаас зохион байгуулдаг Монгол Орны хөгжил сайдчуулга уулзалтын анхлан зохион байгуулагдсан төлөөлөгчид өргөдөн гэж оролцлоо. За та бүхэн одоо 3 зочны маань ярианаас ерөнхий арга хэмжээний тухай ойлголтыг авсан байхаа гэж найдаж байна. За бид хойшид энэ болох арга хэмжээ сурвалжлах учраас та бүхэнд мөн нэг утгагүй хөргөх болно. За мөн энэ чуулганы одоо чуулгантай холбоотой элдв санал хүсэлт за ямар нэгэн одоо санхүүгийн дэмжлэгч юм уу ийм одоо юм байх юм бол та бүхэн цахим мөртөө одоо вебсайтаар дамжуулаад холбогдож болно. За мөн бидний энэ нэвтрүүлгийг англид боловсрол эзэмшсэн олон залуучууд үзэн байх тэр хүмүүст хандаж хэлэхэд энэ хүү арга хэмжээг бас сэтгэлээрээ дэмжиж хүмүүст сэтгэлийн дэм хайрлаарай гэж та бүхнээс хүсэх байна.